Сайн байцгаана уу сонсогчдоо. Та бүхэнд хуваарийн дагуух бас нэг сонирхолтой мэдээлэл одоо ихтэй урт дугаар хүрэхэд бол бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаараар Gone Girl гэх нэртэй нилээдгүй тийм twist ихтэй учир битүүлэгч юм уу одоо юм шиг эвгүй киноны бод түүхийг бол ярьж өгөхөөр бол бэлдсэн байна. Киноны хувьд 2014 онд үзэгчдийн хүртэл болсон IMDb дээр 8.1 үнэлгээтэй. Найруулагчаар нь David Fincher ажиллаж, гол дүрүүдэд нь бол Ben Affleck болон Rosamund Pike нар тоглосон байгаа. За кинон дээр эхлээд бол учир нь алдахгүй толгоо эргүүлжсэнээ сүултээ харгас харгас тийм одоо цуснууч ихтэй хэцүү одоо тийм сценүүдтэй кино санагцсан. Мэдээллийн чанартай зүйл та бүхэн дуулахад Gone Girl гэд киноны бодит түүх гэж бол хоёр байдаг гэж яригддаг. Нэг нь бол Sherry Papini гэх одоо эмэгтэй түүх байгаа. За энэ Sherry гэдэг эмэгтэй гэрээсээ гүүх гэж гарч яваад ор сургуу алга болсон юм байна. А түүнийг хин нэгэн хулгайлж авч яваад 3-7 хоногийн турш бол нэг газар хорж байлгаж хүчирхийлсэн гэсэн зүйл яриад буцаад олддог байгаа. Тэгсэн чинь яг өндөө бол энэ эмэгтэй өөрөө гэрээсээ цухтааж яваад өөр эрэгтэйтэй 3-7 хоног амьдраад дараа нь олдохынхоо өмнө өөрийгөө баахан одоо гимтээчэд тэгээд хохирогчийн дүрд тоглоод баахан хүмүүс юм бол толгой тархийг эргүүлж исэн юм түүхтэй. Тэгээ энэ явдал Gone Girl одоо киног гарснаас 2 жилийн дараа болсон хэрэг байгаа. Gone Girl 2014 онд гарсан. Хараа энэ Sherry Papini гэх юм хтэй бол 2016 онд одоо ийм балай тийм зохиомол хэрэг үүсгээд тэрнээсээ болж бүүн сенсац болж исэн түүхтэй юм байна. Тэгэхээр Sherry Papini-гийн явдлаас Gone Girl киног бол сэтгвлэж хийгдэгүү гэдгийг давхар хэлмээр байна. За тэгэхээр яг үнэхээр ямар болсон явдлаас санаа авч эхлээд одоо ном болж бичигдээд дараа нь кино бүтсэн талаар та бүхэнд өнөөдөр ярьж өгөх болно. А нилээдгүй ярих зүйл ихтэй болохоор одоо сайхан кофегоо бэлдээд ч юм уу эсвэл одоо тухалж суугаад сонсороо гэж хэлмээр байна. Хэргийг ойлгомжтой ярихын тулд эхлээд 1995 он руу очие. Тухайн үед бол 21 настай байсан Калифорни мужийн политехникийн их сургуульд сурч исэн Лейси Роча гэх эмэгтэй Скотт Петерсон гэх залуутай бол анх нэг ресторанд танилцсан байдаг. За Скотт тухайн ресторанд бол зөөгч хийдэг, харин Лейси найзтайгаа хамт хоол идэхээр очисан байсан. Скотт гэх залуу ер нь л одоо өндөр нуруутай, маш царайлаг, тэгээ залуухан, Лейсигээс 2 насаар ах одоо тухайн үед 23 настай байсан. Бараг тэр ресторанд очисан ямар ч эмэгтэй одоо харцыг булаахаар байсан болохоор Лейсигийн найзын зөвлөснөөр утасны дугаараа тэр өдөр Скоттд Лейси бол шууд өгсөн билээ. За ингээд удалгүй Лейси Скотт хоёр бол болцож эхэлсэн байгаа. Лейси ч гэсэн одоо нүүр дүүрэн инээмсэглэл тодруулсан хар бараан өнгийн үстэй маш хөөрхөн эмэгтэйсэн. Танилцсанаасаа 2 жилийн дараа гэхэд тэр хоёр хурмаа хийж яг одоо нэг тийм маш сайхан романтик түүхтэй үлгэрийн юм шиг маш аз жаргалтай амьдарч эхэлсэн одоо хосууд байгаа. За хиндэ энэ хоёр бол аз жаргалаа эдэлж би бидээ илүү их цаг зав зарцуулъя гэж ярилцаад хүүхдтэй болохоор ярахгүй гэж хоорондоос ярилцжсэн ч гэсэн Лейси 2000 он гарахад бол хүүхдтэй болмоор байгаа. Тэгээд одоо удаан ч хүлээлээ одоо юу н хүүхдтэй болох цаг болсон гэж бодгосон юм байна. За тэгээд энэ тухайга Скотт хэлсэн. Скотт бол нэг их дуртай байгаагүй ч гэсэн бас нэг дургуутдайсэн юм бол байхгүй. Тэгээд хүүхдтэй болохоор шийдээд Лейси жирэмснээс хамгаалах эмээ ууха цогсоосон юм билээ. Яг хүсгээр хясна гэдэг шиг одоо Лейси жирэмсэн болж чадахгүй жил хагас гарангийн хугацаа өнгөрч за ингэж явсаар эцэст нь нэг юм 2002 оны 5 сард бол жирэмсэн болсон гэдгээ олж мэдсэн. За ингээд амьдралд нь дахиад нэг шинэ хуудас нэгдэж сайхан хосууд аз жаргалтай амьдрал тэгээд дээр нь бол хүүхэд гээд яг л одоо төрөг тавилан нь одоо урдаас бичигдсэн юм шиг бүх зүйл аз жаргалтай өрнөжсэн байгаа. Харин онцгүйч гэмээр нэг зүйл нь юу гэхээр Скотт бол амьдралд нь хүүхэд гарч ирэх тал дээр үнэхээр дуртай бол байгаагүй юм билээ. Ийм амьдралыг тэр угаасаа л юу н хүсээгүй. Тийм болохоор төлөвлөгөө нь өөр тийшээ болсон явдалд сэтгэл дундуурайсан. Гэр бүл болоод нэг одоо эмэгтэйгээс хамааралтай болчихсон. Дээрээс нь нэмээд бол хүүхэд гэхээр энэ бүгд Скоттийн амьдралын хэм маяг биш гэсэн үнг айстай байсан юм билээ. Скотт бас ажилтаад нэг тийм дуртай биш
бордоо тийм худалдаалдаг ажил хийдэг гэсэн билээ. Тэгээд тийм борлуулалтын ажил хийдэг гэсэн болохоор үзэсгэлэн худалдааны үеэр ажиллах, ийш тийшээ явах одоо ажлууд ихтэй. Тэгээд энэ хүсээгүй ажил дээрээс нь нэмээд бол хүсээгүй хөөхд гээд өөрт нь амар тийм залхмаар санагдаж болж өгвөл ажлаа хурдан шиг тараад гэртеэч харах хүсэлгүй, харин өөр зугаацаж цэнгэх газруудаар явж цагийг өөрийн дураар өнгөрүүлэх чин хүсэлтэй болчихсон байгаа. За нэг удаа ажлын шаардлагаар өөр хот руу явах үеэр бол Шон Сибли гэх эмэгтэйтэй танилцсан. За тэгээд өөрийгөө завгүй байнга ажил хэргийн шаардлагаар ийш тийшээ явдаг. Чиний сексийн дуртай байрлал чинь юу вэ? Би баага одоо сексийн асар их сэрэл мэдрэмжтэй энэ гэж ярьж ийсэн аа. Өнөөдөр шүнийг хамт өнгөрүүлэх үү гэж шууд асуусан байгаа. Нөгөө эмэгтэйч одоо хурандах бөгжөө үзүүлээд би хүнтэй сүү тавьчихсан. Чиний бодож байгаа шиг зүйл болохгүй гэж хариулсан байгаа. За Скотт эхнэртэй тэгээд эхнэр нь одоо гэртээ жирэмсэн этгээд хүлээж авахад иймэрхүү байдалтай одоо гадуур зугаацаж цэнгэж араар нь тавьж явдаг байсан байгаа. За нөгөө татгалцсан Шон Сибли гэх эмэгтэй өөрөө үгүй гэж хэлсэн боловч өөр нэг хүнийг Скоттд танилцуулыг одоо тэр баг одоо чамтай яг тохирох хүн байхаа гэж хэлсэн юм билээ. За тэр эмэгтэй нь бол массажаар эмчилдэг Amber Fry гэдэг нэртэй 27 настай хүүхэн байсан. Ингэж л Scott Amber 2002 оны сүүлээр анх танилцсан юм байна. Amber болохоор Fresno-д амьдардаг шаргал үстэй, гойлог биетэй, маш гоё нүдтэй эмэгтэй байсан. Amber Scott-тэй танилцсан даруйдаа л энэ миний бараг заяаны хань юм шүү. Энэ л одоо цар ганц миний хайжаас эрэхтэй байна гэж бодож эхэлсэн юм билээ. Өөрөөр хэлбэл одоо маш их таалагдж дараа нь гарах одоо сүрэг үр дагаврыг огт мэдлгүй, хүнтэй суусан талаар нь ч огт гадарлаагүй, амьдралыг нь нарийн судалж одоо үзээч гэж бодоагүй, зүгээр л шууд уралцсан байна. Танилцсан анхны өдрөө л одоо энэ хоёр бэлгийн харилцаанд орж 2-7 хоног өнгөрөхөд одоо бүр бибиэндээ асар их татагдаж тотонсоод бараг холдож цалж сарнж чадахгүй дээрээ тулсан байгаа. Скоттийн хувьд л хүнтэй гэрэлсэн, эхнэр нь жирэмсэн гэх одоо хамгийн том мэдээллээс бусад бүх өөрийнхөө талаарх зүйлсийг Амберт ярьж хизээний өдөр хувийн амьдралынхаа талаар угаасаа л мэдчих юм дээр тэр үедэл одоо аз жаргалтай бай гэж шийдсэн юм уу? Ерөөсөө ам нээгээг байгаа. За ингээд Скотт өөрөө ам нээж одоо хилээгүй байсан ч гэсэн Амберийн найзууд бол Скоттийн талаарх мэдээллийг мэдчихэд Амберт хэлсэн байгаа. Тэгээ мэдээж Amber Scott-ос гэр бүлийнхэн талаар асуухад бол би угаасаа чамд ойрын 3 хоногт энэ талаараа ярих гэж бодож ийсин гэж хэлсэн юм билээ. 2002 оны 12 сарын 6-ны өрөө Скотт Амбертай уулзах үеэрээ бол би чамд бүх үннийг хэлээ. Би хүнтэй гэрлэж исэн. Гисэн хідэч эхнэрээ би алдчихсан гэж хэлэхээр нь алдсан гэж насварсан гэсэн үг юм уу гэхэд ичгүй бол тийм гэж хариулсан юм. За эндээс эхлээд өрөвдүүлэх тактик, цохомл түүх, тэгээ дээрэс нь нэмээд бол Амбертай байхын тулд жирэмсэн эхнэрээ яах уу гэх санаанууд ургаж гарч ирсэн. Бизнес трип хийж одоо дуусаад гэртээ Скотт харсныхаа дараачаас ер нь л одоо баг эхнэрээ яах их талаараа маш шаргуу одоо бодож эхэлсэн байгаа. Тэр интернетээр Сан Францискогийн далайн эргүүдийг гуглдж судалж эхэлсэн. Энийг дараа нь өөрөө тайлбарлахдаа би тийшээ загасчлах гээд хаашаа явбал зүгээр үү гэж хайж исэн гэж тайлбарлсан юм билээ. 12 сар гэхээр одоо зул сарын баярч төгч исэн. Скотт хоёр эмэгтэй дунд нөгөө хоёрынх нь хин хин нь ямар нэг сэжиг өрөөсөө аваагүй. Лейси удахгүй хүүхэдтэй болно гэд бөөм баяр. Амбер харин амьдралынхаа цор ганцыг олчлоо гэд ботсон. Аль нь ч сэжиглээгүй байгаа. Дараагийн үйл явц нь гэх юм бол 12 сарын 14-ний өдөр бизнес уулзалттай гэж Лейсид худлаа яриад Fresno руу явж Амбертай нэг шин жилийн одоо үдшилтэд оролцохоор явсан байна. За яг тэр өдөр нь уг нь бол Лейси бүр урднаас төлөвлөсөн нэг үдшилтэд одоо Скотттай хамт явна гэд ярьж исэн байсан юм билэ. Харин Скотт Амбриг одоо сонгоод Fresno-д хамт одоо нэг паринд очиод энийгээд зураг авахулж мухулцсан. Тэд энэ үдшилтийн үеэр бол Скотт ер нь ингэж хоёр хүүхний дунд байнга нууцлж амьдарч чадахгүй гэсэн тийм шийдвэрт хүрээд ямар нэг байдлаар энэ асуудлыг нэг тийш нь болгоё гэд бүр мөсөн шийдсэн байна. За 2002 оны 12 сарын 23-ны өрөө Лейси Эйж рүүгээ уцаар ирсэн.
8 сартай жирэмсэн төрөх одоо нэлээд төгччихсэн. Би энэ ингинес одоо зовирлонгуй байдалтай байсан ч гэсэн тэр бол ээжтэйгээ ярих үеэрээ маш их ад жаргалтай удахгүй одоо болгоцвол сарын баяр. Тэгээ дараа нь төрөөд ээж болно гэж одоо бодохоор энэ бүхэн түүний амьдралын мөрөөдөл биелэх хамгийн сайхан мөчүүд байсан. За ингэж тухайн орой уцаар ярьсан явдал харамсалтай нь бол Лейси хамгийн сүүлчийн удаа ээжтэйгээ ярьсан явдал байсан. Маргааш нь буюу 12 сарын 24-ний өдөр Скотт Сан Францискогийн далайд хувийн завьтайгаа гарсан байгаа. Загас барих гэж явсан гэж энийгээ бол тайлбарлаж исэн. За тэр өдрөө өглөө 10 цаг хагасын үед Скоттийн нохоо нь бол уяатайгаа тэгсэн мөртлөө гэрийнхээ тэнд биш өөр газар явж байхыг нэг хөршин олж харсан юм. Тэгэд уяанаас нь бариад гэрлүүн аваачиж өгье гэж бодоод очиход бол Лейсигийн машин гэрийнхээ гадаа бол байсан. Тэгэд хаалгыг нь тогшсон ч хэн ч онгоолгоогүй. Тэгэхээр нь артлын хашааны хаалгыг нь онгоолгоод дотор нь хог нь оруулчаад тэр хөршин бол яваад өгсөн. Тэгэ дараа нь үдээс хойш 4-5 цагийн үед Скотт гэрлүүгээ буцаж харж ирсэн. Харж ирчээд үлдсэн байсан жоохон пиццагаа идчихээд хувцаа угаагаад дараа нь шуршуурт орсон. За тэгээ харж ирж ийм зүйлс хийснийхээ дараал нэг юм Лейсигийн ээж аав руу залгаад Лейси танад оцсон уу гэж асуусан. За тэр ээж аав дээрээ очоогүй гэртеэч байхгүй аав нь ол Скоттиг залгаснаас ойролцоогоор хагас цагийн дараа 911 руу залгаж алга болсон хүний дуудлагыг өгсөн байгаа. За энэ явдал дээр л анхны red flag гарч ирсэн. Гэртеэ байхгүй хүнийг хамгийн одоо түрүүн сандраад цагдаа руу залгах хүн нь нөхөр нь байх ёстой. Бүртгээж ирмсэн төрөх төгцөн ихнэрээ алга болсныг мэдээд сандраад шоконд орох ёстой хүн чинь одоо ээж аавынх руу залгсан төтөл болчоод орхигдсан байгаа. За тэрнээс гадна бол зул сарын баяр болж охот далаа руу загас барих гад явж гэн гэдг нь хинт ч сонин санагдсан. Тэг мэдээж Скотт хамгийн түрүүнд цагдаад мэдүүлэг өгөхөр алсан байгаа. За яг хуу мэдүүлгийн үеэр цагдаа нарт туслах маягтай асуусан асуултуудад бүгдэнд нь хариулж исэн ч яг бас одоо эхнэрийнхээ алга болсонд тусламж болохоор тодорхой мэдээллүүд өгөхгүй байсан. Яагаад загсанд явсан, загас барихтаа ямар өгөөж хэрэгэлсэн гих зэргээр янз бүрээр л одоо мэдүүлэг авч исэн. Асуултанд хариулж байгаа хэдий ч яг одоо alibi тодорхойгүй бүдэг бадаг хэвээр байсан. За мэдүүлэгтээ зэрэгцээд бол massive одоо эрэл хайгуулын ажилч бол эхэлсэн байгаа. Хамгийн түрүүнд Лейси нохоогоо салхилуулахаар алхаж явсан гэгдэх East Laloma гих цэцэрлэгт хүрээлэнгээр эрлийг эхлүүлээд за энэ ажилханд бол маш олон хүн оролцож цэцэрлэгт хүрээлэнгээр асар их хүн хайлтанд оролцсон. За тэд хайсаар байгаад 8 сартай жирэмсэн Лейсиг олчихно гэж бодоод тухайн паркаас гадна ойр хавийнх нь газруудаарч явсан. Лейсигийн эцэг гэхийн зүгээс Лейси хизээч одоо уцаар ярьж мэддэггүйгээр ийш тийшээ явх хүн биш гэдгийг хэлж исэн юм билээ. Тэгээд удахгүй хүүхдээ үлгэдэж авах гээд маш их ад жаргалаар бэлхаж яваа хүн зүгээр л нэг орой одоо хинт ч хэлэхгүй гарч яваад тэр чигтээ алга болно гэдг нь одоо хинч харсан сэжигтээ санагтаар байсан. Лейси эцэг гих нь 500 сая долларын шагнал хүртэл амлаж түүнийг одоо ирж хайх ажилханд сайн дураар оролцсон хүмүүсийн тоо 1500 хүрсэн билээ. За тухайн community ч одоо маш хүчтэй дуу хоолойгоо нэгтгэж исэн болохоор мужийн телевиз радио цаашлаад бүр үндэсний хэмжээнд алга болсон гэх мэдээлэл нь цацагдж хүн бүрийн сонорт одоо хүрэхээр мэдээлэл болж чадсан байгаа. Сонин сэтгүүлгийн дандаа хамгийн ихний нүрт тэгэл зурагтаарч радиогоорч зэрэг зэрэг цацагдаад үндсэндээ олвол 1-2-7 оны дотор гэхэд алга болсон Лейси Петерсоныг улс даяараа шаху мэддэг болчихсон байсан. Лейсиг алга болсноос 2-7 хоногийн дараа цагдаа нар Скоттийн гэрлүү нэвтрэх зөвшөөрөлтөөр очиж бол гэрийг нь тэр чигт нь шалгаж үзэхэр алсан. Гэрт ямар нэг цусны уул мөр болон түүнийг балсан байх магадaltaй альчуур, салфетик гих зэрэг зүйл ол огт олдоогүй. Гэрийг бүхэлд нь шалгах хугацаа бүтэн нэг хоног үргэлжилж дараах өдөр нь байшингийн агуулгын хэсгийг шалгаж эхэлсэн байгаа. Агуулгад харин түүний сүулт худалдаж авсан зав нь ол байсан. За тухайн завны чиргүүл хэсэгт цемент шиг нунтаг гэж хэлж болохоор зүйл байхыг нь бол харсан. За тэгээ тухайн нунтаг нь сэжигтэй ч гэмээр ойр орчмын 5 хэсгийг нь цагдаа нар ол тэмдэглэе хийж авсан байгаа. Тэгэхээр тухайн сэжиг бүхий хэсгүүд нь юу байсан гэхээр
гар аргаар хийгдсэн зангуу болж таарсан. За энэ хүү Скотийн өөрийнх нь хийсэн зангуу бол үндсэндээ Лейсиг усанд живүүлээд доош биеийг нь татах хүнд жинтэй зангуунууд гэж цагдаа нар үтсэн байгаа. За угаасаа эхнэр нь алга болцсон гэхэд одоо хачирхалтай ч гэмээр хачин зан авар гаргаж исэн санаа зовоод уйлж унжаад суужи хүн боцноос нь өөр одоо байгаа тахаар хэдий одоо сэжиглсэн ч гэсэн бас яг шууд хэрэгт холбоотой гэд бариад авчих уул мөр нотлох баримт байхгүй болохоор яаж чадаагүй ажиглаж хэргийг одоо улам ухаж үзэх шаардлагатай болсон байгаа. За ингэж явсаар ямар ч сэжиг ажиг авахгүй ч хамгийн гол буруутан байх гэдэг магадлалыг хамгийн түрүүнд цагдаагийн газарт ирсэн нэг дуудлага бараг батлаад өчгсөн. За Модестогийн цагдаагийн алб руу нэг эмэгтэй залгаж өөрийгөө Amber Fry гэж танилцуулсан байгаа. За энэ мэдээж Скотийн сүүл танилцсан харилцаатай болсон байсан нууц амраг эмэгтэй мөн байсан. Amber өөрийгөө Би Фреснод амьдардаг Скот Петерсонтай хайр дурлалын холбоотой гэж ярьсан боловч яг үнэхээр Лейсигийн алга болсон явдалд цагдаа нар нэлээд олон удаа одоо хуурмаг мэдээлэл бүхий дуудлагууд хүлээж авчихсан болохоор эхэндээ бол Amber ярианд эргэлзэжсэн байгаа. Гэсэн хэдий ч сэжгэлжсэн хүнийхэн талаар нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд эхлэлт нь бол тэд асуудлыг арай нухацтай авч үзээд мэдээллүүдийг наривчлан шалгаж эхлэхээр болсон юм. Дугаарынхаа дундуур Papa Logistic ачаа тээврийн нэгдсэн үнгүй аппликейшнийг яаж ашиглах талаар та бүхэнд ойлгомжтой тайлбарлаад өгье. За энэ хүү аппликейшнийг гар утсандаа татаж суулгаад харин дараа нь утасныхаа дугаараар бүртгэл хийнэ. Таны утсанд 4 оронтой нууц код ирснээр таны бүртгэл баталгаажиж аппликейшнийг үнгүй ашиглах боломжтой болно гэсэн үг. Дараа нь харин ачааныхаа зарыг оруулна. Та хот дотор эсвэл хот хоорондын гээд хүнд даацын ачаа эсвэл нэг хүнээс нөгөөд гих мэт дэлгүүрийн бараагач хэрэглэгчийн гарт хөргүүлэх боломжтой сонголтууд гарч ирнэ. Жишээ болгоод хүргэлтийн үйлчлэгийн хэсгийг сонгоё. Суудлын автомашин гэсэн сонголттойгоор миний барааг нэг газраас нөгөөд зөөж өгөх болохоор эхлээд ачаа очуулах хаяга оруулна. Хамгийн түрүүнд дүүргээ сонгоод дараа нь дэлгэрэнгүй хаяга бичиж оруулна. Энэ бүгдийг нөхөж бичсэний дараа ачааны нэр хэсэгт ямар бараа хургуулах гэдгээ бичнэ. Тэгээд ачааны зураг нь байвал та зургаа бас оруулах боломжтой. Дараа нь ачааны төрлөө сонгоод мөн шинж чанар, тоо ширхгийг нь гарч ирэх сонголтуудаас сонгосны дараа хүлэн авахчийн нэр болон утасны дугаарыг бичиж оруулна. Ингээд сүүлийн хэсэг нь тухайн ачааг хаана хүргэх хаяга оруулна. Дүүрэг хороо гэх мэт хаягийг дэлгэрэнгүй бичиж оруулаад хэрвээ орцны кодтой бол тэрийг нь ч дэлгэрэнгүй бичих юм бол хүргэлт хийж байгаа хүндээ их амар байдаг. Мэдээж хизээ хүргүүлэх өдрөө сонгоод дараа нь харин жолоочоос үнийн санал авах эсвэл өөрөө үнийн санал оруулах гэсэн хэсгийн аль нэгийг эсвэл хоёулангийн сонгож болно. Нэг үгээр хэлвэл хүргэлт хийж байгаа жолоочтой үнээ тохиролцоод хүргэлтээ хийлгэж болно гэсэн үг. За тэгээд энэ бүх мэдээллүүдээ нөхөж дуусгаад хадгалах гэдгийг дараад л таны зар байршлаа гэсэн үг. Зар байршсны дараа хүргэлт хийх жолоочудаас танд үнийн саналуд бас орж ирнэ. Энэ дундаас та аль нь танд тохиромжтой байгаа хүргэлт хийлгэх жолоочоо сонгоод дарж ороод баталгаажуулчихна. Дараа нь бол танд ачаа хүргэлтийн пин код болох 4 оронтой тоо гарч ирнэ. За энийг хэлж ачаа хүлээж авах болон хүргүүлэхдээ ашиглана гэсэн үг. Үүнээс гадна хүргэлт нь хаана явж байгаа талаар аппликейшн дотроо map дээрээ бүрэн хянаад харагч боломжтой мэлээ. За тэгэхээр ийм өргөн сонголт бүхий ачаа тээврийн Papa Logistic нэгдсэн платформыг өөрсдийн одоо өдөр тутмын амьдралдаа хэрэглэж цаг заваа хэмнэх боломжтой байна. За энэхүү аппликейшн татах холбоосыг бол би description хэсэгт дэлгэрэнгүй оруулсан байгаа. Та хэрэглээд үзээрэй. За тэгэхээр эргээд дугаарлуугаа орцгоё. Цагдаа нар руу дуудлага хийсэн Amber Fry-тай цагдаа нар уулзалтаар олсон байгаа. Amber-т өөрийнх нь ярьсан бүхнийг батлах Scott-тэй хамт ахуулсан зураг хөрөг тэр хоёрыг мэдэх бусад найзууд гээд гэрчлэх хүмүүс ч зөндөө байсан. Цагдаа нартай уулзалтсныхаа дараа Amber цагдаатай хамтран ажиллахаар болж утасных нь дуудлага бүрийг рекорд хийж одоо чагнах төхөөрөмж байршуулах тийм санал бол тавьсан мэлээ. Amber ч энийг нь бол зөвшөөрсөн. За ингэж цагдаа хүчний байгууллага Скотийн яриаг ямар ч шүүлтүүргүйгээр тэгээд бас өөрөө ч энэ бүхнийг мдээгүй байхад нь
нууцаар тагнаж чадсанаар хэргийн уул мөр өргөн цар хүрээнд нэгдэн гэдэгт итгэлтэй болсон байгаа. Энэ явдлаас ердөөл нэг хоногийн дараа Лейсиг ирж хайж исэн бүх хүмүүс тэгээ ээж аав нь хамтдаа ол Candlelight Vigil гэдэг одоо нар жаргасны дараа хамтдалаа асааж залбирах үйл ажиллагааг зохион байгуулсан. Олон ч хүн цугларсан. Скотт ч гэсэн тэнд бол байсан. Гэхдээ Лейсигийн гэр бүлийнхнээс болон одоо цугларсан олон хүмүүсээс хол зайтай зогссон. Нэг тийм ганцаараа бусдаас тусгаарлагдсан байдалтай зогсож исэн байгаа. За тэгээд эндээс харахад бол энэ өдрийн Лани ёслолд телевизийнхэн гэрээд бичлэг авахд би одоо харагдчих юм бол Amber намайг одоо харчин гэсэн үгнээс тэгэж хол байгаадсан гэдэг нь бол сүулт мэдгдсэн бэлээ. За тэгээд дараагийн болсон зүйл нь гэвэл Скотт ичгүй одоо тэр үйл ажиллагааны үеэр зайтай зогсож ийсэн нь Amber руу залхсан байгаа. За тэгснээ өөрийгөө Парист ажиллаар явж гин гэж яриад энийг нь цагдаа нар одоо сонсож байгаа штэ. Тэрийг нь мэдгүй одоо Эйфлийн цамхагийн хажууханд байна. Салют буудуулад жинхэнэ утгаараа шинэ жилийн уур амьсгал орсон энд маш гоё байна гэх зэргээр Amberт ярьж исэн байгаа. За хөөрхи харин Лейсигийн эцэг их бол Скоттийн талаар юу ч мдээгүй эхнэр нь алга болцсон гэдэг утгаар түүнийг өрөвдөж аль болох одоо тусалж дэмжиэд сэтгэл санааг нь тайван байлгахыг үргэлж хичээж хийсэн байгаа. За нэмэлтээ рахад бас нэг сэжигтэй байсан зүйл нь гэвэл одоо хэрвээ гэр бүлийн нэг гишүүн алга болчвол үнэхээр одоо гин буруугүй хүн бол эхнэрээ эсвэл одоо нөхрөө хайх үйл ажиллагаанд сошиал медиаг одоо дэлхүү хүчтэй ашигладаг олоход туслаач дэмжээч гих зэрэг одоо хурчирч суралцлага авсан сэтгүүлч бүртээ тулж ажиллаж байдаг чадлаараа зүтгэдэг. Харин Скотт бүхий л одоо хевлэл мэдээлэл бичлэг телевиз зэрэгээс байнга зүхтаж бүр ямар ч телевизэд ямар ч яриа өгөөгүй бүр нэг жүг цуулгаагүй байгаа. Тэгсэн мөртлөө юу ч болоогүй юм шиг Amber руу өдөр бүр уцаар залгаж холбогдсоор байсан. Тэгээ ярианд нь ол Amber бүгдэнд нь итгэж Лейсигийн алга болсон явдалд өөрийгөө ямарч буруугүй уснаас хуурай гарчин гэдэг бодолтой байгаа нь ч одоо ярианаас нь ил тод байсан. За удахгүй хоёлаа хамт сайхан амьдрна би чамайг хаанч хизээж халамжлан бит хоёр хин хинээ халамжлаад дутууга дүүргэж амьдрна гэдэгт би итгэж ийн гэж хүртэл одоо ярьж исэн байгаа. За Amber зурагт медиагаар юу болж байгааг огт мэдэхгүй хараагүй үзээгүй юм шиг дүр хэсгээд цагдаа нартай хамтран ажиллаж Скотттай энгийн юм шиг харилцаатай байсан. За ингэж байж байгаад бол нэг удаа утсаар ярьж авах үеэрээ Скотт чи ер нь ойрд зурагт радио үзэж сонсож гин үү гэхэд Amber үгүй гэж хариулсан байгаа. Тэгсэн чинь Лейсигээ дэмхтээ алга болсон талаар зурагт медиагаар маш их цацагдж байгааг чи магадгүй мэдсэн байх. Би сүүлийн хэдэн 7 хоног Лейсиг хайх ажиллагаанд гэр бүлийнхэнтэй хамт оролцож байгаа. 100 сарын өмнөхөн алга болсон тэр Лейси гэх эмэгтэй миний эхнэр байсан юм а гэж хэлсэн байгаа. Amber хариуд нь чи урд нь надад хэлэхдээ эхнэр чинь аль хэдийн нас барсан гэж хэлсэн штэ гэхэд тэр амьд байгаа. Одоо Модестод тэр байгаа гэд гацаж төвдрээд яг юу гэж хэлэхээ мэдэхгүй байхад нь яг юу болоод байгаа юм бэ? Чиний ярьснаар бол эхнэр чинь амьд тэгээ яг хаана байгаа гинэ гэхэд би одоогор энэ бүхнийг ярь чадахгүй нэ. Чи энэ бүхнийг угаасаа ойлгохгүй, байгаа байдлыг ойлгохгүй намайг уучлаарай гэж хэлсэн байгаа. Amber ч одоо үгийн зөрүүгүй надад ярилтаа би ойлгохыг хичээ. Яагаад тайлбарлахгүй байгаа юм бэ? Юу болсын гих зэрэгэр маш их асуулт асуусан ч хариуд нь Скотт яг одоо чамд энэ бүхнийг хариултыг одоо хэл чадахгүй нэ гэж хэлсээрсэн. Чи миний хажууд суугаад сэтгэлээр унчсан уйлаад надад би эхнэрээ алдсан гэж ярьж исэн биз дээ. Би чамайг ойлгохыг хичээж гарыг ч нь барьж тайвшруулаад сууж исэн. Чи тэгэхэд яагаад надад тэр үед хутлаа яриа сууж чадчихсан байна гэх зэргээр Amber гэхиний эмэгтэй бол албаар олон асуулт асууж тэрнээсээ хариулт авч цагдаа нарт нэмэр болох үднээс ярьж исэн байгаа. Скотт харин би чамтай огт маргалдмааргүй байна гэж хэлснээ араас нь би эхнэрээ алдчихсан гэх үйлбэрийг хэлсэн байгаа. I lost my wife гэж хэлсэн юм билээ. За тэр нь бол утгандаа эхнэр нь нас барсан гэдгийг илэрхийлж хэлж байгаа гэсэн үг. За энэ хэлсэн үг Скоттыг шууд асуудалд оруулж ийн гэдгээ тухайн үед өрөөч мдээгүй байгаа. За тэгээд дараа нь цагдаа нар утасны ярианы рекордыг сонссон даруйдаа Скоттос мэдүүлэг авахар дуудаж, за энэ удаад яалтчгүй хэрэгт буруутай байх магадлал өндөр. Тэрнээс гадна ол мэдүүлгийн яриа эхлэхээс өмнө цагдаа нар түүнд шууд
зураг гаргаж ирж үзүүлсэн нь хиний зураг байсан гэхээр Scott Amber хоёрын тэмрэлтэд инээч гисэн байгаа тэм зураг байсан. Scott Amber-ийг араас нь тэмэрчсэн зургийг харснаа. Та нар намайг энэ гэж хэлэх гээд байгаа юм уу гэж асуухт нь. Зураг худлаа ярихгүй штэ. Улаан цайм чи шаргал үстэй найз зөхөнтэйгоо ахуулсан зураг чинь энэ байна гэж хэлсэн байгаа. Scott ч хэлэх үггүй нилэн ширүүн тэгээд дарамттан дунд мэдүүлэг өгч байгаа болохоор яалтчгүй Amber Fry гэх эмэгтэйтэй романтик харилцаа үүсгэсэн гэдгээ нуулгүй шууд хэлсэн. За гисэн хідээч өөр нууц амрагтай байна гэдг нь өөрийнхөө эхнэрийг шууд алсан алуурчин гэж шууд утгаар нь яллах бол боломжгүй. Энэ мэдүүлгээс удаачгүй буюу Lacey-г алга болсноос нэг сарын дараа Amber Fry олон нийтэд ил гарч хэвлэлийн баг хурал хийхээр болсон юм лээ. За энэ мэдээлэл орон даяар бүх сувгаар тэгээ сонин сэтгүүлийн эхний нүүрэнд шууд бичигдэж эхэлсэн. Amber энэ үеэр бол бүх хүн нэг бүгдэнд нь дэлгэсэн байгаа. Би Scott-тай хайр дурлалын холбоотой байсан хэдий ч үнэхээр ардаа амьдралтай эхнэр нь жирэмсэн гэдгийг нь ч мдээгүй гэдгээ үннээр нь хэлсэн. За ингээд урд нь ч олонний анхаарлын төвд байсан мэдээлэл бүр жинхэнэ утгаараа асар их хүний анхаарлын төвд орохоор бүхэл бүтэн шар скандал болж хувирсан байгаа. За нөгөөний эхнэрээ алдсан, уу гашууд автсан гэж бодож исэн Scott чинь араар нь шаргал үстэй найз зохинтой болчихсон гэдгийг нь уулс даяараа мэднэ гэдг нь хүн бүрийн одоо сайн муудлын анхаарлыг өөртөө татаж зүгтах ямарч аргагүй байдалд хүрсэн. Amber-ийн мэдгдлийг сонссон Lacey-гийн ээж шууд л охиныг нь Scott алчихсан гэх бодол орж ирсэн гэдгээч сүүлд ярьсан байгаа. Amber-ийн мэдгдэл хүртэл Lacey-гийн ээж Scott-ийн талд үргэлж бат зогсож бүх зүйл дээр нь тусалж дэмжихэд бэлэн байсан ч нууц амархтайг нь мэдсэн даруйдаа Scott руу залхаж чи миний охинд яг юу хийсэн чи мэдж байгаа ш надад хэлчих гэж гуйж үтсэн ойрлж зандарч үтсэн сүулдэ бүр уйлаад хаан байгааг нь л хэлчих бид ядаж охино ёс гормын дагуу оршуулъя та Scott гэж уйлж одоо ярьсан байгаа. Харин тэр юу ч хэлээгүй юу ч хариулаагүй юу ч яриагүй. Бөөн дуулааны дараа бол Scott ярилцлага өгсөн байсан. За тэрэн дээр хэлэхдээ манай эхнэр Amber бит хоёрын романтик харилцааг мэддэг байсан. Мэдсэн ч гэсэн уурлаагүй зүгээр л энгийнээр хүлээж авсан. Нөхцөл байдал ийм болоод эхнэр маань алга болсон явдалтай би ямарч хамаагүй би эхнэрээ алаагүй гэж ярьсан байгаа. Тэ ярихтаа бүр албаар нэгч нүдээ завчихгүй игц ширтээд харцаа одоо дэлтчүүлэхгүй гэж нилээн хичээж байгаа байдалтай байсан. За байрандаа бат зогссон байдлаа илэрхийлээд байгаа нь мэдэгдмээр нэг тиймэрхүү царай өнгө төрхтэй байсан байна. За бас тэгээд цааш цаашдын Скотийн үйлслүүд бүрэл сэжигтэй болж исэн. Тэр байнга л 100-200 км-ийн зайтай далайн эрэг руу явж тэнд хідэн минут болж саатжгаад буцаж явах тэгснээ Lacey-гийн машиныг нь зараад дараа нь өөрсдийнхөө байшинг хүртэл одоо зархаар болцсон байсан. Сонсогчт маань бас одоо гайхчихж магадгүй өчнөө сэжигтэй зүйл хийгээд тахад яагаад баривчлахгүй байгаа юм бэ гэж бодож байгаах. Яг хэрэгт холбох баримт нотлохоо байхгүй, үндслэх одоо нотлох баримтгүй. Тэгээд хохирогчийн бие цогцос олдоагүй байхад бол сэжиглж байгаа этгээдийг баривчлах явдал нь хууль бус үйлдэл гэж явдаг. Тимээс одоо цагдаа нар тухайн үед Скотийг ажиглахаас өөр ямар ч зүйл хийж чадахгүй, ямар нэг зүйл дээр хазгай гიშгээсээ тэгвэл одоо шууд барьлаа гэсэн янзтай барьж хорно гэхээс бараг цагдаа нар бол бараг байж ядчихсэн. За ингээд дараа нь юу болсон гэхээр 2003 оны 4 сарын 13-ны өдөр буюу Lacey-г алга болсноос хойш 110 хоногийн дараа нэгэн одоо хос Сан Францискогийн нэгэн далайн эргээр нохоогоо салхилуулж яваад аимшигтэй зүйлийг гэрч болцгоосон байгаа. Тэд далайн эрэг дээр хөвж гарч ирсэн ураг байхыг олж харсан. За тухайн ураг бол эрэгтэй хүүхэд байсан бөгөөд олсон даруйдаа цагдаад мэдэгдэж шүүх задлангийн эмнэлэг рүү хүрхсэн юм. За ингээд ураг олцсноос нэг хоногийн дараа тухайн байршлаас нэг милийн зайтай бас л одоо далайн эргээс эмхтэй хүний доошоогоо харсан байдалтай цогцос олцсон байна. Тухайн эмхтэй цогцос жирэмсний дотор хувцс болон жирэмсний даруулгатай олцсон юм. За энэ хүү ураг болон жирэмсэн байсан эмхтэй цогцос Скотийн загасчилсан газраас холгүйхэн олцсон. Маш харамсалтай нь юу гэхээр
эмэгтэй биеинд задлан шинжилгээ хийж, үхлийн шалтгааныг нь тодруулах ямар ч боломжгүй болчихсон байсан. Тухайн цогцост задрал явагдаад, толгоон тэр чигтэй байхгүй, хөл болон гарамж байхгүй, бас нас барах үеэрээ бараг хоёр хавирга нь хугарчихсан байх магадaltaй гэсэн шинжээчмчийн дүгнэлт гарсан юм билээ. DNA тестийн үр дүнд энхүү эмэгтэй цогц болон ураг нь Lacey болон түүний төрөөгүй хүүхдийн мөн байсан гэдэг нь батлагдсан юм. Цогцнуудын зураг авахдсан байсан ч шүүхийн танхимд болон цагдаа хүчнийхэнч маш аимшигтай дүр зурагтай байсан учраас ахиж дэлгэж харуулахгүй байхаар шийдсэн юм билээ. Lacey-гийн цогцос 70 гүнд бүтэн 3 сар хагас байж агаад дээшээгээ хөвж гарч ирсэн гэж үтсэн юм. Тэгээ бүр Lacey-гийн цогцсны их бие дотор 70 гүндэх олон төрлийн амьтад ч орж гарч амьдрсан гэд энэ хэргийн детал хэсгүүд үнэхээр ярихаас ч аимшигтай байсан. За цогцсыг олсны дараа бусад бүх одоо цуглуул чадсан нотлох баримт дээр үндэслэн цагдаагийн газар албан ёсоор Скоттиг Сан-Диегод байх нэг машины зогсоол дээр баривчилж авсан юм билээ. За тэр тухайн өдөр бол ахтайгаа гольф тоглоно гэд явж исэн юм билээ. За тэгснэ үсээ Перкстед өнгийн солио шаргал болгоцсон. Бидээ их хэмжээний бэлэн мөнгөтэй бас хуурамч бичиг баримттай. Бүр иннэс гадна 12 ширхэг Viagra авч явж исэн. Машинд нь мөн гар буу Amber-ийн одоо ажлын газар руу чиглүүлсэн газрын зураг олцсон байгаа. За энэ бүхнийг харахад бол Scott Amber-ийг олж очоод алах санаатай байсан гэж цагдаа нар үтсэн. Тэгээ хуурамч бичиг баримт бүрдүүлсэн байсан нь тэр бол одоо Мексик руу оргон цухтах гэсэн юм байлаа. За Скоттийн баривчлахаа явагдах үед бол хүмүүс бүр тай зүрхцэн олноороо бүчиж цуглараад самбар дээр нь хүүхдийн алуурчин эхнэрээ алсан алуурчин гэх зэргээр биччихсэн. Хүмүүсийн бөөгнөрөл үүсч бараг л одоо талбай дээрх эсэргүүцлийн цуглаан гэж хэлж болохоор өргөн хүрээг хамарсан үйл явдал болж исэн юм байлаа. Скотт яллагдагчаар татагдж түүний өмгөөлөгчөөр маш алдартай Марк Гаррегос гэх хүн ажиллаж өмгөөлөхөр болсон байсан. Харин Amber Fry өөрийгөө хамгаалуулахаар Gloria Allred гэх хүнийг хөсөлчөгцөн. Өөрийнх нь нэр зурлалцсан бүх зүйлээс өмгөөлүүлж Lacey-гийн амиа алдсан явдалтай нэр холбогдсон байсан болохоор энэ бүхнээс нэрээ цэвэрлэхээр төлөвлөсөн байсан. 2003 оны 4 сарын 21-ний өдөр Скотт өөрийнх нь эсрэг ирсэн хоёр хүний хүн амины хэрэгт өөрөөр хэлэх юм бол эхнэр Lacey болон төрөөгүй байсан хүүгийнхээ үхэлд буруутай гэлтжсэн боловч өөрийгөө бол энэ бүхэнд гин буруугүй гэсэн байр суур илэрхийлсэн юм билээ. За шүүх танхимд яллагч тал болон Скоттийн өмгөөллийн багч ширүүхэн хоорондоо маргалдаж яллах тал Скоттийг эхнэрийнхээ үхэлд буруутайг нь нотлохын тулд бүх зүйлсийг маш нарийн юм бай дэс дараатайгаар нэг бүрчлэн задалж ярьсан байгаа. За үндсэндээ энэ бүхнийг хийх болсон гол шалтгаан нь бол тэр гэр бүлээс гадуур харилцаатай болоод энэ бүхнийг нэг тийш нь болгох гэж явсан нь санаа нь одоо сүулдээ ийм зүйл хийхэд хүргэсэн гэж үзэж байгаагаа хэлсэн байгаа. За яг Скотт өөрөө амаараа энэ бүхнийг яриаггүй ч гэсэн мөрдөгчдийн хийсэн мөрдлөг мөн тэдний одоо агуулгын өрөөнөөс олдсон одоо сэжиг бүхий зүйлс төр тулгуурлан байх боломжит хувилбарыг дэвшүүлж гаргасан тэр байсан. За энэ дээр детал мэдээлэл нь юу гэхээр Lacey алга болж амиа алдхаас хэдхэн хоногийн өмнө Скотт ол агуулгын өрөөндөө нийт 5 ширхэг цементэн зангу бэлдсэн юм байна. За нэг нь бол тэр завиндаа ашиглах жийсэн бол үлдсэн дөрвийг нь Lacey-г доош одоо усанд чивүүлэх зориулалттай байсан гэж үзсэн. За тухайн 12 сарын 23-ны өдөр Lacey нэг салон руу явж ирчээд ээжтэйгээ утсаар ярьж үдээс хойш ол Скотт гэртээ харж ирсэн гэж үтсэн. На мөрдөгчдийн таамаглалаар бол Lacey тухайн 23-ны орой эсвэл одоо 24-ны өглөө ирт Скоттийн гарт амиа алдсан. Чухам яаж амийг нь хөнөөсөн гэдгэл таамаг юм шиг болоод үлдсэн байгаа. За нотлох баримтгүй гэсэн үг юм. За яг энэ яаж алснаа нь тодорхойгүй байгаа байдал одоо яллах талын хамгийн том толгооны өвчин болчихсон ч гэсэн тэдний магтлсан зүйл нь бол гэртээ байхдаа Скотт Lacey-г багалзууртаж алсан. Тэгээд хохирогчийн биеэс амнаас нь юм уу одоо хамраас нь ямар ч тус гараагүй болохоор яг 100% баталгаатай гэж үзэх нь бас хэцүү явдал байсан. Тэгээд Lacey-гийн биеийг гараж руугаа аваачаад хувцсыг нь тэр чигт нь тайлсан. За учир нь хэрвээ Lacey-гийн бие олдчих юм бол хувцаар нь цагдаа нар танина гэж бодсон баг.
гаражд байсан бензинтэн уутан дээр тавьж биеийг нь тэр чигт нь ороогоод машиныхаа арын хэсэгт бэлдэж тавьсан том хайрцагт хийгээд өмссөн байсан хувцсыг нь буцаагаад хувцсны шүүгэнд нь хийчээд машин дээрээ буцаж очсон байгаа. За дараа нь тэр хайрцагтай цогцсыг тэр чигт нь зөөж агуулх руугаа аваачаад бензинтэнд ороосон биеийг нь завруу шилжүүлж тавиад дараа нь бол завиа одоо чиргүүлээр авч далайн эрэг руу явсан байгаа. За тэр загасчлах нэрээр Сан Францискогийн далайн эрэг дээр очисныхоо дараа Лейсигийн гар болон хөлөнд нь нөгөө бэлдсэн байсан хүнд жингийн зангуунуудаа уяад ус руу хайсан байгаа. За энэ байдлаас нь авч үзэх юм бол ер нь их хүнд жингийн зангуунууд дөрөв мөчнөөс нь бэхэлж унагсан гэхээр сүүлд бүр 110 хоногийн дараа олдсон биеийнх нь хөл, гар тэр чигтээ алга болох нь ч бараг аргагүй гэж үтсэн бэлээ. Тэгээ энэ бүхэн түүний хийсэн хэрэг гэдгтээ маргах хүн бол бараг байгаагүй. Яг нүдээр харж исэн гэрч байхгүй ч гэсэн ийм хувилбар үнэнд хамгийн ойр байсан гэж ойлгож байна. Шүүх хурлын үеэр Скотт бараг л одоо ямар ч эмоц гаргаагүй хүний урамнд одоо харамссан ч юм уу. За бүр ядаж одоо дор хаяж өөрөө үнэхээр хийгээгүй бол хил сэргээр намайг гүтгэж ийн гэдэг ч юм уу одоо хүн одоо ямар нэг байдлаар эрх чөлөөний хөдлөлөө тэмцдэж штэ. Тэгсэн чинь ямар ч одоо нүүрний хувирал байхгүй тэгснэ уй уй инээж байгаа нэг тийм хорон инээж байгаа царай гаргаж ирсэн нь бол камерын дүрсэнд бууж үлдсэн байсан. За шүүх хурлын үеэр танхимд байсан бүх иргэн бол 7 өдрийн турш маш их стрессдсэн, маш их дарамттай дунд орсон юм шиг мэдрэмжтэй өдр хоногуудыг өнгөрүүлсэн талаар бол хожим нь ярьсан байсан. За бүх зүйлийг нүдээр харсан гэрч байхгүй ч гэсэн бүх зүйлийг эхнээс нь дуустал нь эвлүүлж харвал бүхэл бүтэн түүх бичигдэхээр бараг одоо тод зураг харагдахаар тийм нөхцөл байдалд байсан ч Скотт мэдүүлгийн үеэрч тэр дараа нь ч тэр худал үнэн шалгах тестэнд орохгүй гэж татгалцаж исэн юм билээ. За азар бол шүүх хурлын сүүлийн тогтоол гарч удаан хилэлцсэний эцэст 2004 оны 11 сарын 12-ны өдөр Скотт Пиерсонд оноох шүүхийн шийдвэрийг танилцуулахаар олж энэ мэдэгдлээ бүр үндэсний телевизээр цацхаар болсон байгаа. Бүгд л одоо энэ шийдвэрийг тис чадан хүлээж исэн. Бүр шүүхийн гадаач олон хүн цугларч телевиз үзэх нь үзэж, радиогоо сонсох нь сонсч, эцсийн шийдвэр нь юу байсан гэхээр шүүх түүнийг одоо эхнэр Лейси Пиерсон болон төрөөгүй байсан хүүгийнхээ үхэлд гин буруутай гэж тогтогдсон явдал байсан. Хүмүүс энэ тогтоолыг сонсоод ойрлж, уйлах нь уйлж, бүгд одоо маш их баярлаж, алга ташж байгаа нь сонсогдож исэн байгаа. Скотт болон Лейси удахгүй мэдлэгч исэн хүүдээ Конор гэж нэр өгч исэн мэлээ. Хидээ одоо хорвоод мэдлээгүүч гэсэн сонин хевлэл даяар Скоттиг Лейси болон Конорын үхэлд гин буруутай нь тогтоогдож нэгдүгээр зэргийн хүн амьны хэрэгээр цаазаар ахуулах ял оногдсон юм билээ. Тэрээр цаазын ялаа хүлээгээд одоогоор бол Сан Квентин дэх одоо шоронд хоригдож байгаа гэсэн мэдээлэлсэн. За тухайн шорон бол тусдаа ганцаараа 2.3 метрийг харьцах нь 2.7 метрийн хэмжээтэй тийм өрөөнд өөрөөр хэлэх юм бол нэг нарийнхан ор багтахаар тийм өрөөнд хоригдож байгаа гэж бичсэн байсан. За хүмүүс хэдийгээр Скотт хүртэх ёстойгоо хүртэж шүүх шудраг ёсыг тогтоож чадлаа гэж баярлж исэн ч гэсэн Лейси гих одоо маш сайхан эмэгтэй төрөөгүй байсан бяцхан хүүг алдсан байсан явдлыг юугаар ч орлуулж болохгүй гарц хохрол гэж хүлээж авчээсэн. Скотт өөрийнхөө хоригдож исэн өрөөнийхөө ханан дээр нэгхэн зураг өлгөчгсөн байсан нь Лейси болон Скотт хоёр гацуур модны уурд зогсоод хоёулаа инээмсэглэжсэн аз жаргалтай байх үеийнх нь зураг байсан. Скоттд бол үнэндээ бүх зүйл байсан. Харин тэр өөрийн гараар бүх зүйлийг үгүй хийж, эцэст нь өхөх хоногоо хүлээж, эрхээ хасуулан хоригдож байгаа. Тухайн үеийн дүр зургаар Скотт шин нууц амрагтай болсны улмаас эхнэрээ хөнөөсөн гэж харагдж байгаа ч гэсэн түүний хэрэг дээр ажиллаж исэн цагдаа нар хэргийг эргээд нэг харахад бол магадгүй тэр амьдралдаа хизээж хүүхэд хүсээгүй. Лейси жирэмсэлсэн явдал магадгүй эхнэрийнхээ хөнөөх хамгийн том шалтгаан байх гэж үзэж байгаагаа ярьсан байсан. Скоттийн хэрэг дээр хүмүүс янз бүрийн таамаг дэвшүүлж исэн ч гэсэн эцсийн дүндээ яг чухам юу түүнийг эхнэр хүүхдээ одоо алхад хүрсэн гэдэг зүйл хинт ч ил болоогүй ингээд нууц хിവэрээ үлдсэн юм байна. Лейсигийн оршуулах ёслол маш сэтгэл имзэглүүлсэн олонч хүний одоо анхаарлын төвд
орж чадсан билээ. Ээжийнх нь яриагаар бол миний охин хоёр гаргуу оршуулгадлаа. Тэр тайван амглан газар очсон ч ядаж хүүхдээ тэврэх хоёр гар нь түүнд таанч байхгүй гэж гашуудан уйлж ярьж исэн. Скоттой нэр холбогдсон Amber Fry гэх эмэгтэй одоогоор хоёр хүүхдийн хамт ганц бие ээжийн амьдралаар амьдарч байгаа юм билээ. За тухайн гемт хэрэгээс хойш түүнийг Америк даяар хамгийн их үзэн ядагдсан эрэгтэйтэй болцсон эм гэж ярих болсон болохоор нууцхан тэгээд бүх зүйлээс өөрийгөө тусгаарлаж амьдрах болсон юм байна. За тухайн явдлаас хойш тэр гадуурч тайван явж чадхаа ойлсон. Шаргал үстэй гэр бүл самарсан бүсгүй гэж харах хүмүүс ч олон байсан болохоор тэр хүсээд ч одоо бүх зүйлийг өөрчилж чадахгүй тийм л амьдралыг туулах талантай гэж бодоод за энэ бүхэнтэйгээ бол эвлэрхээс өр аргагууд хүрсэн байгаа. Лейси болон төрөөгүй байсан Конор хүүгийн амнасаа алдсан явдлын дараа бол Америкийн Конгресс хуулиндаа нэмэлтээр хүчирхийллийн хохирогч болсон төрөөгүй байгаа хүүхдийн тухай хууль шинээр баталсан билээ. За тэгээ энэ хуулийг бол эргэд Лейси болон Конорын хууль гэх нэрээр нь өргөн хүрээнд маш сайн мэддэг болсон билээ. Ингээд эцэст нь ол хэдийгээр маш харамсалтай энэ түүх маань дууссан ч гэсэн цааш цаашдаа гарч болцшгүй олон ч одоо хорвоод мэдлээгүй бяцхан үрсийн эрхийг хамгаалах хууль хүртэл гарах хэмжээний эерэг үр дүнг авчирч чадсан юм байна. За ингээд энэ удаагийн гэмт хэргийн кейс маань 2000 оны эхээр буюу одоогоос 20 гаруй жилийн өмнө болсон одоо маш их шуугиан тарьсан харамсалтай хэрэг байлаа. За сүүлд гарсан мэдээллээр бол Скотт 2020 онд ахиж шүүхтэлцээд түүний цаазын ялыг өөрчилж давж заалдах эрхгүйгээр насаараа шорон цух ял болгож өөрчилсөн гэсэн мэдээлсэн. За Скотт одоогоор Сан Диегод байх шоронд ялаа эдэлж байгаа бөгөөд энэ жил бол 51 нас хүрч байгаа юм байна. За тэр үдийн хүртэл өөрийн эхнэр хүүхдийнхээ амиа алдсан явдалд өөрийгөө буруугүй гэх байр суурьтай хിവэрээ өгд юм байна. За энэ бүх адраматай түүхээс санаа авч болвол Gone Girl гэх киноны түүх бүтсэн талаар та бүхэнд дугаарыг ихэнд бол дурдчихсан. За хэдий киноноос сэдв зөрүүтэй байсан хэдий ч маш олон таамаг дэвшүүлч учир нь олдохгүй адраматай тэм твистүүд кинон дээр нь бол харагддаг. За ингээд энэ удаагийнхаа дугаарыг энэ хүргээд өндөрлөх боллоо. Дугаараа дуусгахаас өмнө уламжлал ёсоор нэг шинүг хамтдаа сурцгаая. За өнөөдрийн сурах шинүг маань Candlelight Vigil гэсэн үг байгаа. За энэний орчуулга нь бол Лани гэрэлт дурсгал гэж орчуулагдсан байна. За энэхүү одоо Candlelight Vigil гэдгийг тайлбарлаад өгөх юм бол нар жаргасны дараа хамтдаа лаа асааж залбирах үйл ажиллагааг ингэж хэлдэг. За энэ зүйлийг хүн одоо нас барсан ч юм уу эсвэл одоо тодорхой шалтгааныг сайнаар шийдэгдээсэй гэж хүсч итгэл найдвараа алдахгүй бие биедээ дэмжлэг үзүүлж сэтгэл санаагаа дэмжих үүднээс зохион байгуулдаг тайван үйл ажиллагааг Candlelight Vigil гэж хэлдэг юм байна. За ингээд төгсгөл хүртэл сонссон бүх сонсогчдод баярлалаа. Манай сувагт лайк эсвэл дислайк тавьчаа дарж ямар нэг тохио үлдэгээрээ дугаартай хамтран ажилласан Papa Logistic үнгүй ашиглах боломжтой ачаа тээврийн нэгдсэн платформ. Хоёр дахь өдөр болгон видео контент бэлтгэж хүргэж байгаа. Харин хагасаа өдөр болгон зочинтой подкаст бэлтгэж хамтдаа ярилцаж хилэлцэх маягаар мэдээлэл түгээхээр хичээн ажиллаж байгаа. За та манай хагасааны подкастуудыг Apple Podcast, Spotify, Google Podcast болон Amazon Music дээр хүлээн авч сонсох боломжтой. За тэгэхээр 6 сарын 3-ны өдрийн подкаст хүртэл Be Safe, Be Positive. Bye.